За, ивентийн үйл ажиллагаа албан ёсоор нээснийг мэдэгдье. За, Оройн Mrs. My Мөнгөлэгч My Мөнгөлэгч. За, My sugar. дуусаад найз руу залах. My. Тэгвэл чинийх танах манай надад явж илэг. Сая танаа юу гэж ярьсан чи чамтай эргэнэ. Йоо, ямар газар аваад ирэв намайг? Ийм аяга маяг. Улаанбаатар хотын Потала гэж одоо мэдэхгүй байгаа л гайхаад байгаа. Потала. За, crazy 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 crazy. Ямар вэ? Байж байгаа амсагдахгүй. Байж байгаа дахиад амсагдахгүй. Халуун хоолтой иддэг бол анд эндээс. Вөө. Өнөөдөр нөгөө хүүхэд нохой хооллоход сайн өдөр гэсэн. Бидний төрдөг. Төрдөг дээрээ ингээд кофе уугаад цай уугаад. Тэгээд музик хараад хүмүүсийг хараад. Тэгээ одоо та хоёр ажиллая. Харин шүү дээ. Одоо Анд влогд оруулах чинь үү? Тий. Баба. Гого. Баба. Гого. Нийлэхээрээ бүр гого. Проспекттэй гардаж өгдөг юм таа. Тэр респект болохоор гардаж авна. Одоо чи support байгаа. Support байгаа шүү чи. Респект болохоор угаасаа гардаж авна. Тэгэхээр ярьчих. Гоё мөө гоё. Йой. Гүм ажилтай. Chill out. Тэр үзмээр байна уу надтай? Оо чи тэгээд ээж өчтөр багштай чинь. Надад only one limited edition байх шүү, guys. Guys, guys. Гайхалтай юм аа. Гайхалтай. Миний ижи. Чиний ижи чи аль юм? Миний ижи бол чиний ижи. Миний ээжийг царайгаа оруулах уу гинэ. Миний ээж царайгаа оруулахгүй гэж. Миний ээж чиний ээж босс шүү дээ. Харин тийм ээ. Би бас чиний босс шүү дээ. Тэгээ бодоо чи юу вэ? Би бөөс. Йоо, та ямар crazy юм хийгээд байгаа юм бэ? Булгаагч. Аа харин тийм ингээд Шошго аа? шошгоо хадаж байна ингээд. Ой ёо. Яг. Яг. Одоо таны гарын шошгыг наасан хувцсыг хүмүүс өмсөд ерөөл юм шүү. Ерөөл боломж. Боломж. Ерөөл гэж байгаа шүү. Тийм. Таныг крашладаг хүмүүс бүр зүгээр унгас алдах юм шүү. Merch package day, guys. Location is my grandma оёлын цех. Mrs. Булгаагч. Буудагч. Аливаа зүйлсийг буудаа буудаа явчихна гэдэг байгаа. Дээгэгч. Эвхэгч. Аа. Калькин цаасны эвхэгч. Аа. Энхмагч. Бас калькин цаасны эвхэгч. А би болохоор принтерлэгч болон видеомейкер. Ой. Цаана бол хоёр босс сууж байгаа. Би яг энэ өндөрлөгөөс харж байхад бол их л ажилтай л хүүхдүүд. Тэгэл үйлдвэрлэлт явагдаж байна штэ, guys. 4 сарын 20 чи хэзээ хэлээ? Би Ажлын үйлдвэрлэлтийн цаг. Аймаар штэ. Crazy байх штэ. Crazy, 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 crazy. Guys. Дууслаа ш. Дууслаа штэ. Маргааш юм шүү. Бүгдээрээ энэ тэнэг хүүхдийн хийж байгаа юмыг хар даа. Монголын юм. Ой, дөрвөлээ нэг авахуулчих ингэж байгаа. Тэхүү. Дурсгалтай юм шүү. Дөрвөлээ ингээд. Дэлийч үзсэн. Аа. Энд бас Наа цамц цамцаа яах юм бэ? Маргааш шаав шүү дээ. Тэгээ юутай ээждээ баярлаа. За баярлалаа. Та бүхэн одоо дулаарсан хүүхдийн зугаас салахаа боллоо шүү, тийм ээ. Дөнгөж ирж штэ. Өнөөдөр л ирж штэ. Дээр та намайг дагуулж байгаа шүү дээ. Өчигдөр. Очиж шүү. Энд чи ямар хоол билээ? Караге. Аймар гоё. Цаадлынхан. Карри, энэ карри, карри. Аа. Та на яагаад таарч идэж? Cheese cake. Би тэг хөтлөө. Аа. Би юу ийцэн гэж би юу ийцэн гэж таалта. Хоёр хэлж байгаа юм. Яа. Хоёр хэлж. Миний хамгийн дуртай газар бол Sakura. Guys, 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 guys. Дүүгийнх нь хамгийн дуртай газар бол Sakura, тийм ээ. Let's go. Тэгээ энэ нөгөө жижигхэн хүмүүс бүх юм аймар сонирхолтой байна тийм. Харин Тэдний шил шартаа. Аа, тийм үү? Юм бэ аа? Хэнийх юм бэ? Happy муу юм аа. Happy-гийн бяцхан нь. Happy-гийн миний загвар нь. Хүрээд үзтээ зөв өргөөд үзтээ. Айлын хүүхдийн нохой хулгайлсан юм уу? Харин. Өө тэр дургүй шүү дээ. Байхгүй, сая мотогоо парклах жагаад Аанжиг чинь мото мөргөчч. Ий хүүрий. Баларсан. Бүр влог влог хийгээд. Гоё юм уу? Юу гэнэ? Юу гэдэг юм бэ? Би явна. Аа чи фонтан дээр байж гинэ. Фонтан. Аа. Тэр. За, ингээд хоёр дахь хурал явагдчих байна, guys. Дахин нэг үзэсгэлэнтэй бүсгүйчүүдийн уулзалт хийж байна. Тийм ээ, let's go. Let's fucking go. Let's go. Торт хувааж идэх байлаа. Гүг. Та идэн гэвэл л идэн. Хамт их эзэн ч өмхий, бага эзэн ч өмхий хамт. Бурхан минь намайг туруулах юм Монголоор таргалуулсан. Би надад аймар хөөрхөн торт шүү дээ. Нээрээ энэ Нарнаг гүрний хажуу талын Ребе кафе чинь аймар гоё тохижилт мохижилттой заяа. Манайх ингээд ер нь бол энэ тэнд ингээд хурал хийж болд юм байна. Тэгээ манайх дээр гурван давхарт нь хурал хийж байгаа. Ийм гоё. Интерьер дизайн crazy crazy, oh my god. Яа хийгээд ах уу ёо ёо ёо. Ёо ёо л доо. Харин энэ нэг өнцөг буланд нэг ийм хүн зогсоод байгаа юм. Үзэсгэлэнтэй ч мэдэгдэхгүй, үзэсгэлэнгүй ч мэдэгдэхгүй. Ой. Ой ой за. За. Үзэсгэлэнгийн хардаа. Ой ой. Ой за. Ой. Ой ой. Ой ой. Ямар аймар яваадсэн чи бүр яваадах юм аа. Ээ наад дээр чинь нэг үзэсгэлэнтэй ч харагдахгүй. Та угаасаа бодит дээр ч юм баг шүү дээ. Ээ ямар муухай юм бэ? Чи Ингээ хоёр дахь руу гардаг. Нөгөө нэг нарны гүрний хажууд өгөөмж харахад гээд ёо яг зугтаагаад байгаа. Нарны гүрний хажуу тал Беба кафе гээд өгөөмж харахтын хажууд байд юм байна. Айгүй гоё талх үнэртсэн, боорцог үнэртсэн, жигнэсэн боорцог үнэртсэн аймар гоё. Ийм хоорны улаан шаттай. Модтой бас. Ингээ хурлын танхимтай. Гоё ч. Өстой гоё. Ингээд хурлын танхим маань орж ирж байна. Ой ой. Ой ой ой. Миний машинд хоёр шил жакет. Проспект болоод 5000 км туулсны дараагаар бүх гишүүд, клубын бүх үндсэн гишүүд хуралдана. Хуралдаад за энэ хүнийг клубийнхаа үндсэн гишүүн буюу member болгох юм уу, болгохгүй юм уу хуралдаад энэ хурал дээр нэг л хүн одоо энэ хүнийг member болгохгүй гэж гар өргөхгүй байх юм бол тэр хүн member болж чаддаггүй. За, энэ юутай холбоотой вэ гэхээр клубийн одоо яг эрх тэгш харьцах те, бие биентэй хүндэлтэй харьцах, эрх тэгш харьцах энэ бүхнээс одоо шалтгаалаад одоо хүн болгон клубийн үндсэн гишүүд бүгд гар өргөж шийддэг байх нь. За, бид ингээд нийтдээ Энэ хүмүүс ийм том ширээтэй. Би ийм жижиг ширээтэй. Миний энэ чинь миний ширээ. Би зүсээ хаячихсан тийм ээ. Хаягдсан. Ардаас нь таксилаад явж байгаа биш хүргэлтээр явж байгаа шүү тийм ээ. Тэгээ би лав хүргэлт Гомдож шээ. Гомдож байгаа шүү. Хүргэлтээр. Энэ ч хөөрхөн байна. Ү чү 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 чү. Гадаа цастай бороотой цасан бор орж байна. Бүгдээр ажиллахын компани шүү заяа. Йоо, энэ одоо юу болоод тах вэ? Юу болоод тах вэ? Нүүгээд байгаа юм шүү баг. Тэгээд байгаа юм шүү. Ядалж штэ. Амар штэ. Хөөе, ааш мод. Би энэ хүмүүс чамайг харуулна гээд амлачихсан шүү. Чи гараад ир. Чи айлгчихж байгаа юм шүү. Та үнэхээр ажилласан. Тэгээд байгаа байхгүй хамгийн. Guys, guys. Гүнжүүл, гүнжүү магч. Гүнжүү магч тэнд гүнжүүлсэн сууж шүү. Би бүр принцесс болчихлоо штэ. Юун гүнжээ гэж цаашаа би гүнж болсон шүү. Заа гүнжээ гэж. Баярлаа. Гүнжээ чинь best of friend. Хөөе, та хоёр юу вэ? Будагчныхаа нүдэн дээр бүр баглаа бууж. Тэгээ будаг мудаг нэр хамаагүй те. Замарсан гэсэн. Нөгөө нүд хаана вэ? Нөгөө наасан сормуус хаана байна? Байхгүй вторийн нүүрний будаг мудаг яа би ямар шиг шижгээр юм. Та юу амар Сормуус мормуус наасан чинь сормуус нь доош ингэ. Өөрөө нэг явдаад нэг сормуус ингээд дэвээд явж байгаа. Чи freestyle freedom-ыг харцгаа guys. Йоо. Чаддаггүй cool штэ ерөөсөө. Color song өмссөн байж байгаа ш. Амар штэ. Бэлээ мэдээ гал биш штэ. Йоо. Cool. Аа. Freestyle freedom is my шат. Цүнх болохгүй шүү дээ. Чи шаардаа. За тэр. Сормуус унаад юм аа. Арай энэ унаад байна. Хиймэл хиймэл бүх юм нь хиймэл. Тий. Бүх юм нь унадаг. Би үндэсний телевизийн рок хөгжмийн нэвтрүүлэгт орох гэж байгаа байхгүй юу? Тэгээд бид гурвыг рок болоорой гэсэн. Тэгээд бид хоёрын болж байгаа царай нь энэ байна. Арай нөө. Чи сая гэрлээ гिच бүр зүгээр crazy shit хажууд байж байгаа байхгүй юу? Тэгснээ гутал нь араандаа орж багтаж орохгүй байна. Хэтэрхий өргөн байна гэсэн гутлаас гараад одоо ямар гутал өмсөж гарч ирэх бол ёо. Тэр их сонин байна. Тэр саяны өмсөн гутал нь хадаас мадаастай ямар ч байсан crazy л гутал байсан guys. Гоё юм уу тий? Хоёр болгож жолдож байна. Жолдчихлоо шүү бүр юу ч гэж жолдчихлоо. Яаж байгаа адилхан таг багтай ба. Яа тиймээ яа. Guys, би та нарт хэлсэн шүү дээ. Гэрлээ юм амар болно гэж хэлсэн шүү дээ. Хэлсэн шүү дээ. Хэлсэн шүү дээ. Йоо, ёо, яаж зогсоод тах вэ? Болоод болоод өгөөч. Над руу ингээ яаж юм гэсэн нөгөө өрөвдлийн хас шиг те. Сая ахын хайр нарыг тийж гоё шээ. Nice. Гүнжээ тэнд дурлаж байна. Оо. Лаза дурлаж ич. Толгой оо ёо. Оо ёо. Үндэсний телевизийн маань 600 студи. Ямар гоё том, ямар гоё өнгөлөг юм бэ. Азарай мазарай гэрэлтүүлгийг л харчих guys. Яг л нүүрэн дээр байдаг батга шиг ингэж их байгаа шүү дээ. Гоё байж та. Тэгээд ийм гоё нөхцөл байдлын хажууд Фиона, оо Фиона, Фиона. Оо манай юм уяраад уяраад дурлаад тэ. Ой ой. Ой. Ургасан байна уу? Аа яа, адилхан үстэй юм шүү та нэр. Гоё нөө. Мотогоо оруул инэ guys. Тийм ээ. Үндэсний телевизийн 600 студи тий. Тийм 600. Ямар гоё том студи вэ? Яас их хог нуртай юм. Одоо онигоо унгаад тэрнээсээ хийсэн. Яа. За 600 студи руу орж ирж байна. За, одоо ингээд та бүхний өмнө залуучуудын одоо хамгийн сүүлийн моодонд ороод байгаа Нисванс чуулгыг чи гар гэж. За, ингээд аль Нисванс чуулгын хаав. Их хүн Чи бүр таны чинь хэлэхгүй байсан. Түр бүр таны удаан хариулж байгаа чинь бүр караоке. Энэ хоёрыг аваа. Аа шүү дээ. Авч байгаа шүү дээ. Оо. Ба домгууч сууж байна. Аа, маа домгуу. Арай юу гэвлээ те. Та цаашаа үгүй. Энд яхаа зураг. Ээ балраа гэдэг. Аймар хүмүүжилтэй. Шал хүмүүжилгүй юм тоглодог гэж. Ээ балраа. Яг хүмүүжил хөгшин панк. Хөгшин панк. Эсэшлэг гэж. Домгууд явж байгаа шүү дээ. За. Хүүшээ ямар гоё юм бэ. Аа, зураг дарж байгаа. Би фон олж болох уу guys? Аа, guys гэдэг. За. Одоо яах ч юм guys? Ингээ аймар олуулаа болцорсон. Яг та яг. Би тэр Sky Resort явж юм хийлээ. Бас техникийн хурлаа хийлээ. Одоо нөгөөдөр бидний ивент боллоо. Мотоциклоо унтуулсан уу? Унтуулчлаа. Өө, унтчихлаа. Аймар залхуу мотоцикл. Нилээ залхуу болтой. Байж байгаа. Хамгийн их ядардаг. Би чамсаа. Жоохон аргадаж үзье. Дараа нь зодож үзье. Таньдгийн бол. Миний бүксийг миний өгцөг шүү. Өгцгийг би дуртаагүй. Амарцсан уу? Амарцсан. Хоёртой игээ түрхөө. Түрхүү guys guys. Уруу зүгээр уйлаа уруу. Ядруулж штэ намайг. Намайг ядруулж юу? Оо хай. Бид нар аймар олуулаа. Тий, бид нар бараг. Болчихлоо гэж. Бид нар одоо 4 сарын 25-ныхаа ивентэд зориулаад техникийн хурал хийх гэж байна. Өнөөдөр одоо бүх зүйлээ шалгаад, дутуу юмнуудаа цэгцлээд ивентэд бэлтгэх ажилдаа орж байна. За, баярлалаа. Энд л манай ивент болно шүү дээ. Яа, ингээд баг сагаараа бэлтжил. Энэ манай пошкнууд байгаа. Энэ пошкийг ширээ болгож ашиглана. Crazy yo. Пошкин ширээ, guys. Тийм ээ. Юу хийх юм бэ гинт үү? За, хийх юм бэ? Аа, бүгд 5.1 хэдэндээ хэдээс хэдэн төгрөг вэ? За, нэг сая төгрөг, сая гаруй. Хааш амар ээ штэ. Манай Телга нар ч баян л та. Би тэгэхдээ сая бэлэгээ 5.1 бэлэгээ нэрэндээ бургаад. Өө. За, хэд юм бэ? Нарантулаас бүгд ингээд бүгд нийлээд нэг 10,000 төгрөг. За. Тэгэхдээ энэ бараг 2 3 жилийн өмнө Энхмаагийн үржсэн цүнх мөн үү? Мөн штэ. Ганган болгоцсон биз дээ. Яа. За, хойдлоо нарай. Яа. За. За. Энэ нэрээ Энхмаагийн бичгийн дарангуутаа. Тийм биш. Бодонгуутаа. Манай хуучин цамц. Чи өнгийг яагаад хийчихсэн бэ? Өнгийг энгийн бол гарччих шүү дээ. Хавхаар ирсэн. Амар. Яа л амар хийж байгаа шүү. За. Хөөе, dangerous, dangerous. So many people хөөе. So many people. Намайг авал ав. Аа яа, ямар гоё юм бэ? Миний уруул жоо хавсан байна. А, гоё штэ. Бомбоор уруул чинь гоё штэ. Ваа яа, яста принцесс л гэдэг шүү дээ. Яа, ажил бужигнаж шүү дээ судагч. Амар штэ. Бүүн тоо. Энэ бүр боо чоглоо. Гээд ингээд оо ингээд. Амар хэцүү юм байна. Яадан. Дарж. Дарж штэ. Би сайн юу ам цангаад За. би нөгөө аягаа болчихож эндээс нөгөө моёс хэмээгээс дүүртэл хийж байна. Ой, тийж юм аа энд штэ. Аа, чинь одоо юу хийж ах вэ? Аа. Аа. Амар. Юу хийд байгаа? Өвгөө. Ямар амттай вэ? Гоё амттай. За, тусралтуулаа. Ваа. Заавал нэг байнга ингэж байхгүй л дээ тэгээд. Тэгээд байнга л ингэж. Ах, та нар юу барьж тавиад байгаа? Юу барьж тавиад? Энэ нэг шот байлаа. Энэ нэг пи байлаа. Пи байлаа. Тэгээд жинхнээсээ тойруулсан байж чадахгүй тийм эндээс. Тийм ардаа гэсэн 50 гарч ирсэн бүр яасан юм. Би юм уу би джеди дийсэн гэж болохоор ингэж. Би энд ингэ болох юм. Ари үжигээ. Энэ бараг 10 зогссон. Ари 10 зогссон. Жоохон зайтай заавал энэ чинь нэг ингэ. Хөл хөл өгдөж байгаа юм тэгээд тэгээд тий. Жоохон хөл хөл үсээдээ гуталтай байж. Үсээдээ гуталтай жоохон ингэж ингэж байгаа. Ингэж амраад. Үсээдээ гуталтай яг жоохон ингэж Тэгээд зогсноо. Хөл өдөө өдөө. Яа, эндээс арай гоё харагдчих юм шиг. Мөнгө л агч. Хай. Та бол жижигхэн хүн байх шүү заяа. Йоо, манай stage. Stage and хошоо хийдэг байна. Цаана LED-тэй. Crazy, you guys. Маргааш юу болох гэдэг нь та нарт сонин биш үү нөө? Сонин штэ, сонин штэ. Манай босс тийм. Ингээл нэг юм заа гэсэн нэг ингээл нэг чимээгүй агаад ингээл. Хүмүүс нэг шивэр авир яриа сонсогдоод тийм. Ерөөсөө нэг тийм цөөхөн юмнууд байна. Хэрвээ сул байх юм бол Илмаа Сони хоёрыг оруулаад Байнга. Байнга ингээс бэлэн байдаг. Бэлэн байдалтай. Тэгээд дараагийнх нь гарч ирдэг юм уу? Эсвэл хамтлагуудын саунд одоо тэр чекпүүд дээр юу хийвэл зүгээр вэ? Тасалдсан шүү дээ. Тасалдуулмааргүй байна. Огт тасалдуулмаар. 133 energy drink-ийн олон түмэнд харагдах том энэ юу гэдэг вэ? Олон түмэнд харагдах том юу гэдэг юм лээ? Оо, постер зураг билүү? Эхлэлээс бэлтжижсэн. Тэгээд Би самартай малгайгүй ирсэн. Та онцгой мөр гоё. Аймар ихтэй. Аймар их ажиллаа нэ тий ана. Аймар их тий. Гал гарах нэ. Алах нэ. Энэ гэрэлтэж чинь амар амар. Йоо. 8 м урт гээд. А билеттэй юу? Тэгээ нүур аав нэг баримтан Одоо баахан поо шиг будаж байна тий. Юу ярих юм бэ? Яг юу гэнэт бичлэг хийдэг шүү. Юу ч хамаагүй шүү. Гэнэтийн Монгол маа гэж тамдаггүй. Яг тийм биш үү? Яг зүгээр гэнэт явдаг. Тийм ерөөсөө гэнэтийг штэ. Йоо, сонсож байна уу guys? Миний тэр гар марыг хар даа. Зүгээр ингээ гоё зураг. Тэгээд маш ивенттэй. Мундаг штт. Манай бэлтгэл ажил үргэлжилсээр л. Wow, 진짜. Юу, тэрний наа чих гээд яа гэдэг хүү? Эдэр элемент. Ой ой. Гоё. Аймар биш. Тэгээд Ишүүгийн подволктой бүр аймар харагдчих тий. Тийм байна. Ой ой, crazy crazy crazy. Тийм үү? 20 мянга. Nice. 25 мянга. Nice. Яриад 20 мянга. Тавд буулгасан гэдэг шиг оо. Э. 2 сая. Ой ой. 20 мянга. Нүд хорсойдсон ямар ёо чи одоо ямар чи одоо баяны сэтгэл зүйтэй. Баяны сэтгэл зүй гэж бас ааштай тийм ээ. Баян сэтгэл зүй. Баян. Йоо, эргэлт ирж шүү guys, guys, guys. 133 energy drink. Йоо, chill out. Йоо, гэрэл ороод ирсэн чинь бүр гоё болчих шүү дээ. Энд ингээ мерчний маань бүүз засагдах байна. Ингээд манай ивент тэтгэгч байгууллага Дито. Тэнд ивент тэтгэгч байгууллага 133 маань бүүт маш нэг бүр гоё болохоор харуулъя. Воо, гоё шүү дээ. Аймар юм а. Аймар юм а тий. За өнөөдрийн бэлтгэл ажил нэг иймэрхүү байна. Тэгээд шөнө болтол ажиллах байхаа. Өнөөдөр бол яг хаа тайзныхаа чимэглэл, заалныхаа тохижилтыг хараад сэтгэл хангалуун байна. Гэрлүүдээ тавиад ирсэн чинь гоё болчлоо. Хөгжмөө сонссон бас айгүй гоё. Тэгээд маргааш ивентээр юу болохыг хэдүүлээ харцгаая. Удахгүй л.